За сайн байцгаана уу гэдгийг ханд үзээ та бүхэндээ бизнес өдрийн мэндийг төгшүүлье. Энэ 5 өдөр хамтдаа байж байгаа бас өгнөөс суралцж байгаа танд та бүхэндээ баярлалаа. Тэгээ би ариун сүнс бидэнд илчилж илэрхийлэгдэх хүйдэл би тамна гэдэг үг өгдөг ярьдаг. Тиймээс өнөөдрийн бас энэ үеийн цагийн хадлаа хамтдаа залбирцгаая. Бурхан минь тэгээд би таны өмнө ирж байна. Тэгээд та биднийг хайрлаж бас өөрийнхөө хайр нүгэслийг бидний дээр байлгаж бидний амьдралын бүхэл талбайг удирдан чиглүүлж өгдөг тандаа баярлаа. Тэгээ бүх зүйл танаас байдаг өгөөд бүхэл бидний хийж байгаа бүх зүйлс нь зөвхөн таны алдрын төлөө байх ёстой. Тиймээс өнөөдөр бидний бас энэ үгээр дамжуулж бас бидэнд яг эзэнт үйлчлэх урам зориг бас сүнсний нэгдмэл байдал хүчийг бас өхийн тулд хэрхэн яаж хэрхэн яаж үйлчлэх ёстой та бидэнд зааж өгөөрэй гэж таны хүйсэнээр гуйж татан зэлбэрч байна. Амен. За өнөөдөр хэлүүлээ. Эпес номын 4-ийн 1-с 7-р ишлэлийг хамтдаа ишлээс хамтдаа хуваалцъя. За би дуудая. Ийм та нар дуудагдсан тэрхүү дуудлагадаа зүү зөкстэй явахыг эзний хоригд би хичээнгүйлэн ятгая. Ингэхдээ хайранд альва даруй дөлгөн зангаар би бидэд хүлцэн төвчж амар тавины холбоосонд сүнсний нэгдлийг хадгалахыг хичээх дүн. Та нар дуудлагынхаа нэг л найдварт дуудагсны адил нэг бие, нэг сүнс, нэг эзэн, нэг итгэл, нэг баптизм, нэг бурхан байна. Тэр бол бүгдийн эзэн бөгөөд бүгдийн дээр бүгдээр дамжин бүгдийн дотор байдаг. Харин Христийн бэлгийн хэмжээгээр бидний хүн нэг бүрт нэгүсэл өгөөцм байваа гэж. За эндээс болохоор бурханы тэр дуудлагын тухай ярьж байна. Тэгээд бид хүн болгонд бурхан дуудлагыг өгдөг. Өнөхөр бурханы хүмүүст. Тэгээд энэ дуудлага нь болохоор хүн болгонд янз бүрийн дуудлагууд хүн болгонд өгөгдсөн дуудлага нөр байдаг. А гэхдээ энэ дуудлагадаа болохоор Паул өөртөө бидний энд өнөхөр дуудлагатай итгэмжтэй байхыг одоо өнөхөр сануулж бидэнд хэлж байна. Тэгээд дуудагдсан хүмүүсийн хувьд өөрийгөө авч явах, эзэн дотор авч явах тэр өнөхөр төлөвсөн хүмүүс ямар байх хэвчтэй зүү зөкстэй байхын тулд өөрийгөө үргэлж хяндаг байх хэвчтэй харин үгэн дотор байна уу гэдгээ одоо бас өөрөө цензуур тавьж бас хардаг байх хэвчтэй гэдэг энэ зүйл гэж Паул бидэнд сануулж байгаа. Тэгвэл ямар нэгэн дуудлагаар бид бурханд үйлчлэж байхдаа энэ бол бүхэн зөвхөн хайр дотор хийгдэх ёстой шүү гэдгийг бас сануулж байна. Дээр бидэнд өгөгдсөн дуудлага бол боцолтгүй. Бурхан өгөгдсөн дуудлагынхаа дагуу л бидний гүйцэтгэлийг бас бидэнд сануулдаг. Бас биднийг урамшуулдаг. Бас биднийг ятгадаг. Бидэнд бас ухаарлыг өгдөг. Бидэнд бас орон зоргийг өгдөг ба. Тийм учраас энэ ором 11:29 дээр учир нь Бурханы бэлгүүд ба дуудлага нь боцолтгүй юм а гэсэн. Харин бид энэ дуудлагыг авсан бол яг энэ зүйлийг бизнес дээр очин очлоо энэ дуудлагатай итгэмжтэй байх нь одоо бидний хариуцлага байгаа. Амбас 2-р Петрийн 1:10 дээр тиймээс ахトゥу нараа дуудлага ба сонголтоо баттахын тулд бүрч илүү хичээнгүү байгаарай гэдэг. Тэгэхээр энэ өөрийнхөө энэ дуудлагыг хамгийн зөв зохистой авч явахын тулд өөрийгөө бас дайшлах, бас эзэн дотор сурч боловсрох, бас эзний үгэн дотор үгээр амьдэрч бас үгийн дагуу бас тэр хүмүүсийг өдөрдөн чиглүүлэх энэ ажлуудаа дуудагдсан хүмүүсийн хувьд л хийж авах хийх ёстой гэдэг бидний сануулж байна. Тэгэд бас энэ дуудлага дотор бид бүгдээрээ л хүн болгон бурханаас өгсөн тэр дуудлага дотор Христийн бие дүүжлэж байгаа хүмүүсийн хувьд бол энд хамгийн гол зүйл нь маш эв нэгдэлтэй бас амар тайван дотор байх ёстой шүү гэдгийг энэ сануулж байна. Та нар дуудлагаа нэг л найдвар дуудагч нэг айлын нэг бие, нэг сүнс, нэг эзэн, нэг итгэл, нэг баптизм, нэг бурхан байна. Бид үнэхээр үйлчлэж байгаа зүгээр бурхан ганц бурхан л үйлчлэж байгаа. А тийм учраас бид нэр
Одоо энэ дуудлага авсан хүн болгон нэг бид үйлчлэж байгаа учраас үнэхээр нэв нэгдэлтэй амар тайван дотор баяр хөөртэйгээр талархалтайгаар бие биенээ урамшуулсан, босон байгуулсан, заасан, залруулсан, чиглүүлсэн энэ бүхэл зүйлүүдийг энэ яг үйлчлэл дотор явуудах хэрэгтэй, бүх зүйлүүдэд хэрэгжүүлдэг юм л байх хэрэгтэй. Тэгээд энэ бид нэр ингээд бэлгүүд ингээд бурхаас өгсөн энэ бурхны нэгүслээ бидэнд өгдөг жоо энэ бэлгүүдийг хүмүүс харахтаа янз бүрийн байдлаар ингээд бас ялгуурч харах гээд оролдоод байдаг талууд байдаг. За тэрэнд болохоор тийм дуудлага өгчихсэн байна. Энэ нь илүү минийх бол нэг юм гэдэг юм уу? Тийм биш ээ. Энэ бол хөр хийсэн бид бүхэл эргэтнүүдийг бид нэг бид үйлчлэж бүгдээрээ нэг бий хөдлөхийн тулд хөдөл үйлчлдэг өөр өөр үүрэг хариуцлах үүрэгтэй байдаг шиг өнөөдөр бурханд өгөгдөж байгаа тэр дуу, бурхан сүгэцэн тэр дуудлага бүхэн үнэхээр бурханыг алдаршуулахын тулд хийгдэж байгаа зүйл учраас тэр дуудлагын дагуу явж байгаа учраас хүн болгоо. Энийг бол ялгуурлаж харах, ангилах, хүнийхээр одоо тэгээд тэр энэ гэж илүү дутуу гэж дүгнэх ямар ч боломжгүй. Ямар ч өчүүхэн зүйл нь биеийн эрхтний нэг хэсэг нь тэр биеийг бол бас яг одоо бүрэн бүтэн байлгаж, эрүүл байлгахын тулд тодорхой хэмжээний үүргийг гүйцэтгэдэг ба. Тийм учраас өнөөдөр бид дуудлагатай маш итгэмжтэй байх нь их чухлаа гэж гэж байна. Бид дуудагдсан хүмүүсийн хувьд бол тэр буцалтгүй шүү гэдгийг түр хэлсэн тэр Ром 11 дээр. Тэгэхээр өнөөдөр бидний амьдрал бол асуудал бэрхшээлөө зөндөө тохиолно. Харин бид өнөөдөр тэр дуудлаганд эзнийхээ тэр алдрын төлөө бас дуудлагын дагуу явж явах үед маш их одоо олон бэрхшээл садууд бидэнд тохиолддог. Өнөөдөр бүх юм тийм сайхан байна гэж өдөр бурхан хэлээгөө. Эх Паулын хувьд ч гэсэн яг тэр дуудлагыг аваад харин үндэснүүдийн зүгээр эзэн дээр авчирх тэр сайн мэдээний тэр дуудлагыг авсан. А тэр дуудлагынхаа дагуу Паул маш их зовлон бэрхшээлүүд, хүн зүйлүүдийг тоолсон байна. Гэлийг ихтэй Паул үндэ тэндээс яг тэр зовлон бэрхшээл дотроо ямар нэгэн байдлаар гомдлох, тэгээд бурханд одоо тонирхах ийм зүйл хийгээгүй. Харин Христийг олж мэдхийн тулд өөртөө бор ашигтай байсан гэж бодож байсан. Өөртөө ололттой гэж үзсэн бүх зүйлийг гар цохрол болгож тооцож байсан. Тийм учраас одоо бидний хувьд ч гэсэн мэдээж энэ дуудлагынхаа дагуу явход бидэнд маш их бэрхшээлүүд тагладаг. Мэдээж бид хүмүүсийг хөнджлөж байгаа хүмүүсийн хувьд бол бид өөрснөө асуудал байгаа байлаа ч гэсэн бидний эргэн тойронд бидний нэг хөнджлөж байгаа хүмүүс бол асуудал нэг хүн учраас бид нэр үргэлжил асуудалтай байдаг. Тийм учраас маш их асуудлууд хүмүүсийн асуудлыг шийдэхэд бас туслах, хамтдаа тэр хүмүүсийн төлөө залбирах, цаг гаргах, халамжлах, залруулах, чиглүүлөх, удирдах, бас урамшуулах, зэмлэх гэх мэт бүхэл талаар ингэ хийх болно. Мэдээж ганц хоёр хүнтэй ажиллахгүй бол маш олон хүмүүстэй ажиллаж байгаа учраас ачаал бол их байдаг. Гэлийн гэхдээ бид нэр энэ Бурхан бидний энэ үйлчлэлд дээр дуудаж сонгосныхын төлөө үнэхээр Бурхандаа талархастай. Энэ бол бид өөрсдөө сайн нар шүү, сайн бүх зүйлийг Бурхан нэг үзлэр хийж байгаа. Тэгээд дуулал 84:11 дээр ингэж хэлсэн байна. Эзэн нэгүсэл баалдрыг өгдөг гэсэн. Тэгвэл бүх зүйл дээр эзний нэгүслээр бид бүхний хийдэг. Эзний нэгүслээр бид амьдардаг. Бүүшилж гэсэн ялгаа байхгүйсэн нэгүслээр л хийгдэж байгаа. Тийм учраас хүн өөрийнхөө чадлаар, өөрийнхөө хүчээр, өөрийнхөө нэг мундагаар хийгээд байгаа зүйл биш. Харин Бурханы нэгүслээр бүхний хийдэг гэдгийг бид нар улам илүү ойлгож, Бурханд үргэл талархах сэтгэлтэй байх хэрэгтэй. Тэгэд энэхэр бас Йохан номын 11:16 дээр түүний дүүрнээс нь бид бүгдээрээ нэгүсэл дээр бүр нэгүслийг хүлээн авдаг гэж. Тэгэхээр бид нэр бүр дахин хоёр дахин илүү нэгүсэл дотор амьдарч байгаа хүмүүс. Христ итгэдэж хүмүүс өнөөдөр бас дуудагч хүмүүсийн хувьд бид үнэхээр Бурхан талархаж энэ нэгүсэл хайрыг авсан хүлээж аваад өнөөдөр энэ Бурханд бидний дуудаж сонгосныхын төлөө энэ сулдраач гэсэн бидний үнэхээр тэр тоож сонгож бидний үн цэнтэй гэж энэ бас өөрөө бидний дамжуул бурхан өөрөө энэ сулдраа нэг өөрөө босгож бас тгээр дамжуулан эзэн өөрөө алдаршихын тулд яа сулдраа нэгний бас сулдраа нэгэн дээр өөрөө нэг үслийг өгч сулдраа нэг дууддаг юм аа. Яаж вэ тэр бид бурхантай үнэхээр ямар ч нөхцөл талархах сэтгэлтэй байх хэрэгтэй гэдгийг сонж бидний амьдралын нөхцлүүд дээр болохоор одоо ингээд харах юм бол яг хүмүүстээр ажиллаж байгаа хүмүүсийн хувьд бол одоо зарим нь бол ингээд сайхан ингээд одоо бодсон дотор овоо сайхан ингээд төлөвшөөл гоё явж ирсэн л
гинт янз бүрийн нөгөө санаа бодол өөрчлөгдөөд өөр урсгал өөр сургаал намд дагаад ингээд явчих. Тэгээс хамуураад одоо ингээд ирэхээр нөгөө удирдахч хүмүүсийн хувьд болохоор маш их сэтгэлээр ундаг байгаад байна. Яг тэгвэл тэр Есүс Христийн бидний төлөө хийсэн тэр зүйлийг ойлгоод бид үнэхээр гэм нүгэлтэй байсан. Бид аврагдах ямар ч боломжгүй байсан. Харин Бурхан хүн төрлөختнийг аврахын тулд өөрийн хайртай хүүгээ энэ дэлхийд хүний бие махан биетэй хүн болгож ирүүлээд гэм нүгэлтэй бидний гэм нүглийг түүн дээр тохож гэм нүглээсээ өгөх байсан бидний өмнөөс өгүүлж бидний зөвдөхийн тулд тэр хүлийг ялж амьлуулсан. Ийм агуу итгэл үнэмшлийг бид түүнд итгэснээр бид Христийн дотор зөвдөгдсөн хүмүүс. Өнөөдөр бид Бурхны хүүгийн тэр хийсэн ажлаа зөөжөлд үргэлж бид талархаж байна. Бурхан өөрөө энэ хүнд цагтаа Бурхан төлөө хүүгээ тэр золиослон байж, царин ганц хайртай ямар ч гимгүй ариунаас ариун хүүгээ золиослон байж, жолио шиг төлж байж, тэр хүүгийнхээ үнцнэр биднийг аварсан. Энэ их нэгүслийг, энэ их хайрыг, энэ их уучлалыг, энэ бидэнд өгж байгаа энэ их одоо юугар зүйлшгүй энэ нэгүслийг бид өнөхөр үл тоомсолж өрдөө болохгүй юм аа. Тийм учраас бид олон зүйл дээр эргэлзэх санаа, эргэлзэх зүйлүүд бидэнд гардаг ч Бурхны хүү бидний төлөө тэр амьд жолон байж бидэнд аварлыг өгсөн. Энэ зүйл дээр бид хизээш эргэлзэх ёсгүй. Тийм ч учраас энэ нэгүсэл төрөл талахдаг байхыг таа бүхэн дээр өгсөж байна. Тэгээд таа бүхэн бүгд зинг талархдаг хүмүүс нөө байгаа гэдэгт итгэж байгаа. Тэгээд яагаад вэ? Бид өнөөдөр одоо зүгээр л эгэлж ирийн нэг хүн итгэж хүн тэгтэл эзэн тэргүй дамжуулаад агуу зүйлүүдийг хийж байгаа. Маш олон хүмүүсийн тэр хүний амьдралын өөрчлөлтөөр дамжуулж маш олон хүмүүсийг бас эзэн рүү ирэх боломж өгдөг гэдэг. Тийм учраас таа бол Бурханаар дуудагдсан, Бурханаар хайрлагдсан, Бурханы алтрын төлөө түүнд ашиглагдахаар бэлтгэсэн тэр савууд шүү. Тийм учраас та өөрийгөө хизээж битгий буруутахаарэ, өөрийгөө бас хизээж битгий дорд үзээрэй. Яагаад гэвэл бид нар сул торын үнэн бид арчаагүй байсан үнэн бид гэм нүгэлтэй байсан үнэн. А бид үнэхээр ямар ч тийм нэгүсэл хараа ер нь аврагдах тийм боломжгүй байсан үнэн. Харин өнөөдөр Бурхны нэгүслээр бид ийм бүхнийг авсан учраас тэр нэгүсэл үнэхээр талархаж өвдөг тийм зөрөгсөлтэй байгаарэ гэж таахныг уриалхана. Тэгэд үнэхээр бас энэ 2-р Тимот 3:12 дэс үнэн дэх Христ Есүс дотор сүнслэг сүсэг бишрэлтэй амьдрахыг хүсэгч бүхэн хавчигдах болно гэсмэд. Тэгэхээр бид нар яг эзний алдрын төлөө яг эзэнд үйлчлэж явах үед бол бидэнд маш их бэрхшээл зовлонго тохиолдно шүү. Бүх юм сайн сайхан байна гэж бид боддог. Есүс Христ гэсэн энэ дэлхий дээр амьдарч байгаа үед маш их тавчлах шахалтуудыг үзэжсэн. Тэгээ Бурхан өөрөө шүү. Би хүртэл авчигдчихсэн учраас та нар бол авчигдах болно шүү. Эцсийн хүртэл төвчсөн өрөөлтэй шүү гэж хэлсэн. Тиймээс юу бас тавхан ойлж. Өнөөдөр бидний амьдралын бэрхшээл зовлонгууд, асуудлууд ингээд эцүүн нүдэнд орж идэгч энэ бол төрхөн зургийн зүйл юм аа. Харин бид мөнхийн мөхөд Бурхан таамад байх тэр агуу шагналыг авсан бид аврагдсан хүмүүс. Тийм учраас эзэнх алдрын төлөө турж тагаар бас итгэмжээр дуудсан тэр дуудлагатай итгэмжтэй бай. Өнөөдөр таны амьдралд ямар ч эргэлзээ санаа зовлтууд, элдв бузар мөхөсөөс элдв дайралтууд орж ирж таны самууруулах гэж оролдсон ч та зогсдог газараа зогсож итгэлээ хадгалж агараа гэж таахныг урамшуулах байна. За тэгээ өнөөдрийн үгийн цаг маань дуусч байна. Тэгээд та бүхэндээ баярлалаа. Ирэх өдрүүдэд та бүхний эзэн та нарын амьдралд ивэл өрөөлөд өрн байлах болтугай. Эзнээс ирэх төр илчилт илэрхийлэлтүүд өргөж байх болтугай. Их эзний амар тайван та нарт өргөж хамт байх болтугай. Та нарын минь залбирлаар дамжуул уус хурамд нь өгжил цэцгэлд ирэх болтугай. Өнөөдөр олон төр эзний танд мэдхгүй төрөлдөж яваа тэр хүмүүс эзэн рүү эргэж ирэх болтугай. Эзэн Есүс нэрээр бас та бүхнийг өрөөж байна. Таны хатлаа залбирч байна. Эзэн Есүс нэрээр. Амен. Amen. Amen. Amen.